газрын 2020 хүртэлх үйл ажиллагааны хөтөлбөрт салбар бүрийн одоо төлөвлөлийн байр суурь за саналыг тусгаар дэдэмтэй уулзаж байгаа. Өчигдөр боловсрол соёлын шинжил ухааны спортын салбарын төлөөллөлүүдийн хүлээн авч уулзсан бол өнөөдөр эрүүл мэндийн салбарынхантай уулзалт хийлээ. Тусгаар улс орны одоо эдийн засаг хүндэрж байгаа ч эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бууруулахгүй гэдэг ерөнхий сайд мэдгдсэн юм. Өнөөдрийн уулзалтанд нэгдсэн эмнэлэг төв, төрийн бас байгууллага, ихтэй сургууль, эрдэм шинжилгээний хүрээлэн, хувийн хөвчлийн эмнэлгийн удирдлагууд оролцож санал хүсэлтээ илэрхийлсэн юм. Цааш цаашдын салбарын үйл ажиллагааны чиглэл төлөвлөгөө юу байдгийг тэр одоо нэрлсэн нэршилтэд энэ бичиг баримтыг яг хийж чадах юм аа л бич. Хийж чадах юм аа. Хийж чадахгүй худлаа хоосон амлалт өгсөн, худлаа хоосон мөрөөдсөн ийм одоо бичиг баримтыг боловсруулж энийгээ дараа нь хэвлүүлсэн чинь байхгүй ингэж хайж яхаар яг чадах юм аа бичээд харин тэр юмныхаа хойноос хийхин төлөө ажилтдаг байх л ийм л шаардлагыг бол салбарынхаа дааш тавина, сайдууд дааш тавина гэж бодож байгаа. Эрүүл мэндийг дэмжих сан байгуулж өгөөч гэсэн саналыг олон хүн хэлж байсан юм. Сан байгуулахыг засгийн газар дэмжинэ, гэхдээ төсвөө санхүүжүүлэхгүй. Хувийн хөвшил, гадаа дотоодын хандивлагч байгуулгынхантай зөвшөлцөөд ажиллаулж болно гэдгийг ерөнхий сайд хэлсэн юм. Мөн зүү тариурын үйлдвэр байгуулахад эрүүл мэндийн яам дэмжиж ажиллахыг цог цэцэг сайдад үүрэг болголоо. Улсын хэмжээнд ихний 7 сарын байдлаар 26 их төрхий улмаас эндсэн байна. Амиг орон нутгийн удирдлагууд өөрсдийн ажилдаа хичнээн амжилт гаргасан байлаа ч ихийн эндэгдэл гарсан тохиолдолд үүнийг амжилтанд тооцохгүй. Амиг орон нутгийн удирдлага эмнэлгийн дарга эмч ажилтанд арга хэмжээ авна гэдгийг ерөнхий сайд хатуу анхааруулсан юм аа.